악인들을 구분시키는 자, 오늘들의 넘설달서 마태남의 25, 31이 31이 46 그렇게 너희를 위한 나라를 상속받게 될 것이다. 자 오늘도 오늘 하루 오늘 이외에 흐무스 자리선 어다 사이 미대 그슨 마태 남이 25 дугаар бүлгээс 31 46 ярьж байна. За тэгээд энэ нь болохоор ирэн сарамдрэ купри купри мөн яа. Тэр ингээд хоног ямаанаас нь ялгаж байгаа юм шиг те хүмүүсээ ялгана гэж ярьсан ба энэ одоо ямар хүмүүсийг яаж ялгаад байгаа вэ гэдгийг бид нар ойлгохгүй. 35 дугаар бүлгийг ишлэгийг харах юм бол учир нь өлсөд байхад минь та нар надад дэдэх юм гэсэн үг. Харь хүн байхад минь цангаж байхад минь уух мөксөн харь хүн байхад минь уурж оролцсон үтгэн байхад минь намайг хувцалсан өвчтэй байхад минь намайг эргэж байсан шоронд байхад минь над дээр ирсэн билээ. Ингэж ярьж байгааг сонсох юм бол тээ баруун гарт талд байгаа хоннор нь болохоро бид нар ийм хизээд ихсэн юм бэ гэж хэлж байгаа. Зөвхөн хүмүүстэй дүн эзэн бид хизээ үсэж байхад нь хараад хооллож цангатай нуухан мөксөн юм бэ. Хизээ бид харь байсны чинь хараад уурж орвол нүцгэн байх нь хурцсан юм бэ гэж асуусан. Гэсэн чинь эзэн юу гэж хэлсэн бэ гэхээр та нар энэ ах дүүсийн минь дорд нэгэнд ийм үйлцсэн бол надад хийсэн хэрэг юм аа гэж хэлсэн. Тэгэхээр Есүс энэ хин одоо энэ минь надад хийсэн ах дүү нэр нь хин юм бэ гэж гарч байгаа. Тэгээд Матай намын 12 дугаар бүлэг дээр юу гэж гарч байгаа гэхээр энэ ах дүү гэж яриад байгаа хүмүүс нь хин юм бэ гэхээр миний одоо миний хиний хин миний ах хин миний эх хин миний одоо ах дүү юм бэ тэгэхээр энэ болохоор энэ хүмүүс нь бурхны хүслийн дагуу хийдэг хүн бол миний одоо ах дүү ээж одоо ийм хүн байна тэгэхээр энэ хүн бол ивэл ирүүлдэг бөгөөд бурхны одоо бурхны ивэл ирүүлгийг амна гэж хэлж байгаа за тэгээ бас нэг юм асуудалтай зүйл гарч байгаа л да энэ дээр харахад 이런 좋은 일을 하면은 이 사한 зүйл хийх юм бол тийм буян хийх юм бол тийм би бид нэр одоо ингэ буян үйлдэх юм болвол бурхны одоо тэр диважин тийм тэр бурхны орн руу орч чадна гэсэн үг. Есүс Христ итгэхгүйгээр энэ зүйлүүдийг хийвэл юу болох вэ? Бид нэр зүгээр ингээд одоо энэ элегийн даунтаунд очиод бид нэр энэ ядуу одоо гэр оронгүй хүмүүс бид нэр хоол ундаг уу хувцлаад өгөх юм бол бид нэр деваж явах нь үү тий. Есүсрэл мिको 영접하는 자 그들에게 하나님 자녀가 되는 권세를 준다 그랬어요. 비블 гэхдээ юу гэж хэлсэн бэ гэхээр Есүс Христийг хүлээж аваад итгэсэн нэгэн бухны хүүхэд болох тед эрх мэдлийг өгдөг гэсэн байна. Тэр ягаад гэвэл бурхны өмнө тэр зөвд байх нэг ч өөр хүн байхгүй. Хэдий сайхан зүйл буян хичнээн үйлзээч одоо тэр итгэлгүйгээр бид нэр бурхны өмнө бол зөвд харагдаж чадахгүй. Ягаад гэвэл бүх хүмүүсийн дотор Есүс ганцхан одоо бурхны нүдэнд зөвд. Бид нэр Есүс шиг Есүс Христийг байж чадахгүй. Гэхдээ бид нар Есүс Христ итгэх итгэлээр дамжуулаад бид нар зөвхт гэж дуудаг ч юм. Шүгмөрө төшин шэттэмөрө падашин. Есүс Христ болохоор загалмаа дээр товлогдсон учраас миний гин нүглийг аваад үүрээд миний өгсөлсөн тэр зөвхт биш байдлын тэр нүглүүдийг бүгднгийн одоо цагаатгаж өгсөн юм. Ингааны аму июг없어요. 저주장이 계속 들어오는데
이유를 몰라요. 민들은 안들들 흐무스 өнөөдөр үнхээр гамшигтай, зовлонтой тулгардаг те. Тэгэхээр бид нэр заримдаа тэндэрт ямар нэгэн шалтгаан байдгүй юм ерөөсөө. Маяк중독으로 총격 사건으로 동성 연애로 사람들을 물고 늘어지는데 이유가 흐무스이 그래서 마시 олон хүмүүс тэр харамт хат тамхинд орж тэр ижил хөөсдний тэр өмнө давтаж те. Маш олон зүйл тэрнийга яагаад гэдэг юм бэ? Яг шалтгаан нь олддггүй заримдаа. Инганы үнмэнгэл төрчөнгөөс ингаар гүйв. Тэгм ягаад энэ нүдэнд харагддггүй учраас энэ хүмүүсийг ерөөсөө ингэж чиржээд ийм зүйлүүд энийг оо ингэж хувь заяа юм байна гэдэгт итгүүлээд энэ рүү сатан энэ хүмүүсийг ийм зүйлийг маш одоо нүдэнд харагддаггүй тийм за аргаар хүмүүсийг ийм харанхуугаар чирж явж байдаг. Жүнжинбэг наа уухын сэтгэл хөдлөлт ормоор байна гэд байж итэлтэй. Амуурын сүнс тийшээ улам гүн аваад сарамтай чарэрго шипэндэ. Би өнөөдөр хүн үнэхээр сайн зүйлийг хиймээр байна. Тэгэхээр энэ минь намны дотроос энэ муу арын гэдэг зүйл гарч ирээд байна тийм. Яагаад гэвэл сатан гэдэг зүйл бол сатан бол үнэхээр бас их мэдлэлтэй учраас бидний хүсэлгүйгээр бидний хүслийн эсрэг бидний тийшээ чирж идэг. Тэгэхээр бид нэр үрд мөнхийн тэр там руу очихоос өмнө энэ дэлхий дээр хүртэл ийм одоо дэлхийн ийм там дээр бид нэр амьдарч идэг. Гай гамшигтай тулгарч идэг. Тэгэхээр энэ энэ хараал те энэ гай гамшиг энэ зүйлүүдийг зөвхөн зөвхөн одоо тэр цус урсчээж энэ зүйл ингээд алга болох хэрэгтэй. Тэгэхээр бид нэр үнэхээр Есүс Христийн хийсэн ажилд те итгэлийн итгэхийг тэлэр дамжуулаад энэ боломжтой болсон байна. Тэгэхээр энд болохоор Библи дээр юу гэж хэлж байна те? Үнэхээр Есүсийн төлөө гэж хэлж байна уу? Үнэхээр энэ Есүсийн ахトゥнер гэж ярьж байгаа. Харж байгаа. Матеум 10장에 보니까 복음을 전파하러 갈 때 전대 하나님이 10 дугаар бүлгийг харах юм бол evangelize гэдэг сайн мэдээ тараагаад энэ дагалдагч нарыг явуулахдаа юу ч бити авч яваа гэж хэлсэн байна. Гэр өөрийнхөө хоёр хүлд байгаа тэр гутлаас илүү юм хизээч өөр юм хизээч бити авч яваа гэж хэлсэн. Илүү юм өрөөс бити авч. Тэгэхээр Есүс Христийн сайн мэдээ тарааж байгаа хүн дахиад цаашаа хүн тарана. Гэдэг нь богом жанан жага холбоко бүмжир өсөө. Тэр Есүс бүндрэгэ гасо. Тэр ингээд ивэндэри богом жанан. Гэрийн юу гэсэн мэдэхээр тэр сайн мэдээ тарааж байгаа яваад сайн мэдээ тараагаад өгөн тэ. Тэгэхээр сайн мэдээ тараагаад өгөө тэр хүн Есүс Христийг хүлээж авахаараа Есүс сайн мэдээ тарааж байгаа хүн нь маш их өлсөн цангасан байгаа хараа сайн үтэй одоо тэр хоол ундыг хангаж өгч байгаа тийм гарч байгаа. Тэр үнэхээр энэ Есүсийн дагалдагч нарт хийсэн хүмүүс юу хийсэн нь те ингээд ахトゥутай хийж байгаатай миний ахトゥутай хийж байгаа үлдэлтэй яг адилхан гэсэн байна. Ягаад гэвэл өнөөдрийн гол одоо point нь юу юм бэ гэхээр юу хийсэн нь биш те харин өнөөдөр тэр Есүс Христийн сайн мэдээний төлөө юу хийсэн бэ гэдгийг харж байгаа харуулж байна. Тэгэхээр бид нэр хичнээн буян үйлдэл хичнээн сайн зүйл хийгээд ч үнэхээр итгэлгүйгээр бид нэр бурханд таалагдах боломжгүй. Бид нэр өнөөдөр дэлхий дээр гараад байгаа сайн мэдээг тараах үед дэлхий дээр гараад сайн мэдээ дараагаад энийг хүлээж аваад бид нарыг ухтаж авах хүмүүс байгаа. Тэр и сарамд өгөн гамаа ич анаа. И богомл받았다는 게 어디냐? 천국과 지옥을 왔다가 타는 거. Тэгэхээр энэ хүмүүс бол үнэхээр энэ тэр сайн мэдээ хүлээж авсан хүмүүс маш их одоо хад шагалтай ха одоо байх байхгүй. Ягаад гэхээр энэ сайн мэдээ гэдэг зүйл там одоо диважин хоёрын дунд эргэж гарч идэг учраас энэ маш чухал асуудал. Улам сугаа салдага
그리스도의 생명이 들어오니까. 은혜를 하란후 공 하란후 담드르지 하가 기우긴 부르흐니 예수 그리스도인 길을 가라 드르케레 хүмүүс өөрчлөгдөж эхэлдэг. 하나가 땅 차이. 은혜를 디와진 탐 하이른 돈 마시 탐 ялгаа байдаг. 하린 예수 그리스도인 암 암드르 바이나 гэдгэн болохоро. 그리 비늘 өөрсдийн амиар биш харин Есүс Христийн дээр өгсөн амиар бид нэр амьдрахыг хэлээд байгаа. Тэгэхээр бид нар энэ амьдрал байхгүй бол бид нар өөрөө өөрсдийнхөө хүчээр амьдрахаар өөрөө өөрийнхөө амиар амьдрах гэж үздэг юм бол маш хэцүү байдаг байхгүй. Тэгэхээр ягаад гэвэл Бурхан бид нарыг өөрөө өөрсдийнхөө дүр төрхөөр бүтээсэн. Бурхан өөрийнхөө дүр төрхөөр бид нарыг бүтээсэн. Бурханы дүр төрх гэдэг нь юу юм бэ гэхээр Бурхан бидний дотор ирж бид нартай хамт байхаар бүтээсэн гэсэн. 완데 엔진이 좋아 있는 거. 빈데 뭐 그러니까 어떤 마시너 төсөөлүүлж бодох юм бол үгүй ээ. Бурхны одоо тэр мотор гэдэг зүйл бидний дотор орж байгаа гэсэн. Хүн гэдэг бид нэр үргэлжтэй бид нэр өөрөө өөрийнхөө мотороор явж болох юм байна гэж боддог хүн. Тэр үеэс хойш бид нэр өөрөө чадах юм байна гэдэг үеэс хойш бид нэр бурхан салгаад байна. 완데 엔진으로 마치 자동차 비유하자면 자기가 살겠다는 거. 그런 길은 Бурхны өгсөн тэ энэ мөнхийн энэ мотор дотор амьдрах шарын бид нэр өөрөө өөрсдийнхөө мотор амьдарч чаднаа гэж хүмүүс боддог. Гэтэ бид нэр болохоо яа гэхээр энэ 20 30 жил болохоор энэ мотор гэдэг зүйл ажиллахаа болоод эхэлдэг. Тэгэхээр хурим игээд хүнтэй суусны дараа эвдэрч эхэлдэг. Хүүхдтэй болоод ирэхээр энэ мотор маань бүр ажиллахад маш хэцүү болж эхэлдэг. Бид нэр бид нэр бизнес хийхдээ ажиллаа хийхдээ бид нэр маш их өөрийгөө хязгаарлагдтал мэлдэ нүүр тулхаараа моторууд маань ингээд гацаж ажиллагаа болж эхэлдэг. Тэгэхээр энэ машиныг харах юм бол те бид нэр өнөөдөр бурхны өгсөн тэр хүчтэй хитээч дуусчгүй мөнхийн одоо тэр мотороор бид нэр амьдрах хэрэгтэй байл бид нэр өөрсдөө амьдрах гэж үзэхээрээ бид нэр өвдөрдөг. Бид нэр Есүс Христ бидний дотор ам амьдралаар байгаа. Тэгэхээр ихэнх хүмүүс энэ мөнхийн энэ моторыг авч ажилуулхаас илүү өөрийнхөө моторыг ажилуулах гэж яваад байна. Тэгэхээр бид нэр өнөр сүм цуглаанд явдаг ч яваагүй ч үнэхээр энэ Есүс Христийн өгсөн амийг бид нэр авч баярлах хэрэгтэй. Юуны мо сарамын гэрээ позишн сангар없어요. 주님 것 뿌리셔. Йоханн. 그 예수 그리스도인 өгсөн зүйлийг бид нэр өнөөдөр ашиглах хэрэгтэй. Өнөөдөр яг тэгвэл Есүс Христ өөрийгөө хончин гэж хэлсэн байгаа. Тэгэхээр бид нэр өнөөдөр бурхандаа яг тэр хончиндөө найддаг шиг яг тэр чөптери нарыг гонгёг төрөл тэ Йоханн. Есүс Христийн өгсөн тэр ам амьдрал бид нар баярлах хэрэгтэй. Тэрийг бид нар ашиглах хэрэгтэй. Өөрийгөө бидний бамбаа гэж хэлсэн. Тэгэхээр бид нэр өөрийнхөө дуршлаг те өөрийнхөө хийсэн амьдралын дуршлагаар бид нар өөрийгөө хамгаалах гэж үздэг юм бол энэ нь тийм хүчтэй биш. Тэгэхээр бид нэр өнөөдөр сайн мэдээг сонссон бол те өнөөдөр бид нэр сайн мэдээг хүлээж аваад бид нар энд баясан баярлах хэрэгтэй. Муан энжиний нэ анэ вандэ. Игэнийг үйжиаж анхо. Чаггүй чаги сэнгагуруу сарагаа. Тэгэхээр бүр энэ мөнхийн энэ мотор гэдэг зүйлтэй миний дотор орж ирчээд байхад бид нэр өөрөө өөртөөхөө бодлоор амьдрах гад зүтгэхэд байдаг. Мөнхийн гажуугаа салбарууг мандрав. Тэгэхээр үнэхээр бурхны энэ нөхсөн ам амьдралын мөнхийн энэ амьдралын хүчээр бид нэр амьдрахаар анханасаа бүтээгдсэн юм. Тэгжээж бид нэр энэ зүйлийг эндээс энд авч ийж бид нэр дараа нь деважин бурхны бүтээсэн тэр газар бид нэр очиж чадна.
그리고 숨 цуглаанд явахгүй байсан ч ер нь болно. Тэгээ бидний энэ Есүс Христийн өсөлт ам амьдрал гэдэг зүйлийг бид нэр хэрэгэлж бид нэр тэрэнд баярлж тэрнтэй хамт амьдрах хэрэгтэй. Дэга 육신의 한계가 있다면 무한하신 그리스도의 능력을 지금 누리시. 오늘 бид нэр би махбатын ямар нэгэн хязгаарлагдмал зүйлтэй байгаад өнөөдөр бид нэр Есүс Христийн хүч чадлыг хэрэгжүүлж хэрэгтэй. Кгол мидоя Есүс мидо. Тэрэнд Есүс Христэд итгэн гэдэг нэ зүйлэн цум цуглаанд явах асуудал. Ягаад гэвэл ямар нэгэн асуудал тулж ирэхэд итгэл гэдэг зүйл бол зөв цум цуглаанд байдаг асуудал биш. Ягаад гэвэл амьдрал дээр гараад те ямар нэгэн асуудал тулгарлаа гэхэд үнэхээр тэр асуудал руу харахтаа Есүс Христ надтай байгаа шүү гэдэг энэ зүйл бол итгэл гэдэг. Кроме면 왼편에 있는 염소들에게는 뭐라고 이야기하냐? 자, 그래서 зүүн талд байгаа хоньнууд ямаануудад бурхан юу гэж хэлсэн бэ? Эднэр бол хараагдсан гэж хэлж байгаа. Тэр үнээр яг айгүй тодорхой хэлсэн байгалаа. Зүүн талд байгаа бурхан дитэгдгүү одоо энэ ямаанууд нь болохоор хараагдсан гэж хэлж байгаа. Харагстаа надаас зайл. Диавол болоо түүний тэнгэр элч нарт бэлтгэгдсэн мөнх гал дор Учир та нар өлсөж байхдаа минь юм үдчүү. Тэр энэ бол юу яха бэлтгэгдсэн мөнхийн галд орно гэдэг нь болохоор мөнхийн тэр там руу орж ийнэ гэсэн. Есүс Христийн хоёр дахь ирэлтнэр болохоор бид нар өнөөдөр дахин ши гонганыг чуураны момро. Шинжадо бакиго пульшин. Тэр Есүс Христийн хоёр дахь ирэлтэн дээр бид нэр болохоор бид нэр яг тэр шин бие одоо би шин биетэй болно гэж гарч ирж байгаа. Энэ нь болохоор юу гэсэн үг бэ гэхээр дахин төрөөд тэ энэ бидний энэ бие биш. Өөр одоо бурхны өөр биеинд ороод явна. Бурхантай хамт байна гэж ярьж байгаа. Гэвч бас итгэгч биш хүмүүс тэ одоо энэ итгэлийг аваагүй ийм хүмүүс болвол мөнхийн гал руу орж байгаа. Бас яг Тэр энэ болохоор диавол болоод түүний тэнгэр элч нарт бэлтгэгдсэн мөнх гал гэж байгаа. Энэ нь болохоор мөнхийн одоо тэр муу арийн сүнс болон тэр муу арийн сүнснүүдийг ингэж Угаасаа там гэдэг зүйл бол угаасаа тэр нөгөө муу арийн сүнснүүдийг ингэж хадгалж идэг бурхан тэнд дотор руу явуулаад тэнд дотороос гаргадаг ийм газрыг там гэж байгаа. За, кэрэсэ и сарамдэри 하나님의 사람들을 복음을 심부름으로 보냈는데 이 사람들을 영접하지 않는다. 그래서 부르한 오늘들 өөрийнхөө дагалдагчныг энэ хүмүүсрүү явуулсан ба. Одоо ингээд сайн мэдээ сонсороо гэд энэ хүмүүсийг яг тэр хүмүүсийн төлөө зориулж явуулсан. Гэт энэ хүмүүс болохоор яасан бэ гэхээр хизээч энэ бурхны хаанчлалыг энэ сонсоогүй. Одоо хүлээж аваагүй хүмүүс. 당연히 돌보지 않지 왜냐 쫓아내 버렸어. 그래서 이제 부르니 참들이 타락가 явжаа хүмүүс мэдээж туслаагүй. 울지 않고 누우한 무거고 цангаахт нуух юм уу одоо өлсөж явахт нь идэх юм өгөөгүй шоронд байхт нь очоогүй яагаад гэвэл үнээр энэ хүмүүсийг хүлээж аваагүй юм чинь зүгээр хөөгөө явуулсан болохоор яаж туслах юм бэ туслаагүй байхгүй. Тэр хариуд үнээр би та нарт хэлье. Та нар эрдгэрийн дорд нэгэнд ийн үйлчлэг үйлдэгүү бол надад ч үйлдэгүү хэрэгэ гэж хэлсэн ба. Тэд мөнх шийтгэлд харин зөвхт нь мөнх амьд орох юм байна гэж альцсан. И сонгёнгэнэн 십계명은 딱 두 가지로 요약할 수 있는데 하나님 사랑, 인간 사랑. 그래서 오늘들 부르니 혹시 10 хуулийг ерөөсө хоёрхан зүйлд ингээд одоо хурангуулж болно. Энэ нь болохоор бурхны хайрлаад хүний хайрлаа гэсэн хоёр юмд ойлгож байна. Тэгэхээр үнэхээр бид нар үнэхээр бурханд хайртай байвал бид нар жинхнээсээ хүнийг бас хайрлаж чаддаг. Тэгэхээр үнэхээр бид нар өнөөдөр хараад тэ үнэхээр бид нэр амь амьдралтай байгаа те өнөөдөр миний иргэн тойрон доог хүмүүс өөрчлөгдөхгүй байх юм бол те энэ хүмүүс би өөрөө цаа мэдээ аваагүй юм байна гэж ойлгож байна.
Тэгэхээр би өөрчлөгдөхгүй байх юм бол тэр авралыг хүлээж аваагүй те яг адилхан. Ягаад гэвэл энэ ам амьдрал гэдэг зүйл орж ирэхэд заавал өөрчлөлт ирдэг байна. Биний дотор ч гэсэндээ тэр авралыг хүлээж аваагүй хүмүүс байгаад. Ягаад гэвэл тэр нотлогоо гэдэг зүйлтэй тэр нотлогоо гэдэг зүйл нь байхгүй. Ягаад гэвэл өөрчлөгдсөн гэсэн нотлогоо харагддаг. Өнөөдөр нэг машин байлаа гэж бодлоо. 40 жил болсон. 40 жил болсон. Машин бай гэж бодъё. Тэр машин болохоор шив шин мотор тавилаа гэж бодоход. Шив шин мотор тавилаа гэж бодоход тэр машин гадных нь адилхан боловч тий. Үнэхээр бүх зүйл нь өөрчлөгдсөн шүү дээ тий. Тэгээ миний Надад бол тийм басна. Яагаад гэвэл би үнэхээр Иесус Христийн ам амьдрал гэдэг зүйл миний дотор орж ирэхэд үнэхээр том үйлс. Миний эргэн тойрны хүмүүс үл анзаарч хэлсэн байна. Би урд нь болохоор өөрөө өөртөө найдаж амьдарч байсан. Харин би өнөөдөр бухимд найдаж амьдарч эхэлж байгаа учраас үнэхээр өөрчлөлт том өөрчлөлтийг харсан. За тэгээд энэ өнөөдөр сайн мэдээ гэдэг зүйлийг бурхан одоо энэ сүм цуглаанд даалгаж өгсөн. Өөрийн мөри дэшин Есүсийн мом ден сонгоо. Тэр Есүс Христийн сүм цуглааны толгойн нөлөөс Есүс Христ харин бие махбод нь сүм цуглаа. Тэгэхээр өнөөдөр Саул үнэхээр тэр сүм цуглааны хүмүүсийг дарангуулж яхад тий. Есүс Христ ирээд Паул чи яагаад намайг дарангуулж байгаа юм бэ гэж. Тэгэхээр Саул би яаж таныг дарангуулсан юм бэ гэж хэлсэн. Тэгэхээр Есүс Христийн одоо хүмүүсийг дарангуулж байна гэдэг нь намайг дарангуулж байгаа маа гэж хэлсэн. Тэр өнөөдөр бид нэр үнэхээр зөв одоо сайн мэдээ хүлээж аваа тий. Зөв Есүсийг ойлгоод бид нэр Аа хүмүүс бид нэр зөв цаймдаг тарааж эхлэхэд тэр өөрчлөлтэй бид нар хардаг. Юуруунун уудангатэ гамэнэн сэнгмэнг исэн уудангдри гүмбан ав. Бид нар өнөөдөр шаман ч юм уу те үнэхээр ирээдүг хэлж өгдөг. Хүн дээр очих юм бол те тэр хүмүүс биднэрт ам амьдрал байгааг шууд хард мэддэг. Гэн игэл жоокман нуринда гүмбан булшинжаг. Тэгэхээр энийг бид нэр жоохон одоо ихтгэл хэвлэлтний одоо бүрэн итгээгүүтэй нэг ингэ явж байгаа тэр хүмүүс ч гэсэн тэр шаманч гэдэг юм уу тэр мэрэг төлөгч нь шууд бас мэддэг. Зүгээр цум цуглаанд явж болохгүй. Тэгэхээр энэ нь болохоор зүгээр нэг цум цуглаан гээд барилга байшин руу яваад гараад яваад гар энэ бол энэ нь болохоор ихтгэл биш. Зүгээр одоо оюутан гэдэг оюутан зүгээр л сургууль руу яваад хичээл сонсож гинэ гэдэг нь хичээлээ хийж гинэ гэсэн үг биш тий. Энэ болохоор зүгээр одоо нөгөө нэг сурж авах сургыг ч юм хүсэхгүй байгаа оюутан аа. Зүгээр л явах ёстой учраас явж байгаа. Тэгэхээр үнэхээр ажилхан те өнөөдөр би энэ ч цагаач байна. Тэгээд би бас дээрээс нь хүмүүс явж гээ. Миний нас тийм байна. Би бас ер нь цум цуглаанд явах хэрэгтэй юм шиг байна гэж явах юм бол энэ бол энийг Иесус Христ итгэл гэж хэлж байгаа бол үнэхээр юм том алдаж байна. Том эндүүрэл явагдаж байна. Тэгэхээр үнэхээр бид нэр мэдээ хэрэгтэй бурхны ам амьдрал гэдэг зүйл миний дотор байгааг. Тэгэхээр энэ үнэн дэтгэх юм. Тэгээ дээрэс нь энэ цагламаа дээр цовдлогцсон энэ ажил цагламаа дээр Иесус бүх зүйлийг дуусгасан талаар бид нэр мэдэх. Энэ зүйлүүдийг дэтгэхэд энэ бурхан гурал бурхан миний дотор ба. Энэ зүйл бид нэр өнөөдөр баярлан баясгах хэрэгтэй. Бид нэр энэ зүйл найдах хэрэгтэй. Хуучин бид нэрээ төсөн мөнгөнд итгэхэд мөнгөнд найдаад өөр нэр алдарт найдаад ч гэдэм юм. Өөрөө өөрийнхөө боловсрал өөрийнхөө хүмүүст ч гэдэг юм уу ийм зүйлүүдэд найдаж байсан бол одоо би өөр бурханд найдаж байна. Энийг бид нэр итгэлгээд байгаа. Бид нэр ийм итгэл байхгүй бол бид нэр бурхан уу сүм цуглаан нааша цааша ирэх ирэхгүй ийм байх юм бол тийм. Тэгээд Дэвид юу гэсэн бэ гэхээр
Өнөөдөр бурхан миний ханчин учраас би юу гарч дутахгүй гэж Дэвид тунгаглаж байсан баа. Саам маамын кучида сан хананын хамт яаш. Өнөөдөр миний бизнес үнэхээр дампуурах юм болов те. Яана гэд хүмүүс бүх юм алдсан ч гэвч бурхан надтай байх гэж. Би миний бүх зүйл хангалттай. Дэвид ягаад хамгийн мундаг хаан байсан юм бэ? Зүгээр Дэвид өөрөө өөрийнхоо мундагаар ерөөс болов. Yes, Дэвид болохоор бас итгэлээрээ дамжуулж хамгийн мундаг хаан байсан ба. Гэр мянган мянган дайнд оролцсон боловч ялж ийсэн те. Тэр өөрөө өөрийнхөө хүч чадлаар хизээж тэр дайнд байсныг үнэхээр одоо хамгаалж чадахгүй байсан ба. Ягаад гэвэл Есүс Христ одоо бурхан миний одоо дамбай Бурхан миний дагалдуулагч, Бурхан миний эдгээгч гэж үнэхээр ингэж итгэдэг ийм хүн байсан учраас Дэвид бол хамгийн шилдэг хаан байсан. Тэр сүгэ муанашин хананимыг믿으면 여러분의 일어나는 사건은 사건이 아니요. 이걸 бид нэр мөнхийн бурханд итгэх байгаа итгэх итгэлээр дамжуулаа. Бид нэр ямар амьдрал гарч ирж байгаа, ямар ч асуудал гарч ирсэн энэ асуудал нь асуудал тэг надад болж чадахгүй. Ягт гэвэл ямар ч зүйл тохиолдсон гарч ирсэн миний дотор байгаа энэ бурхныг дийлж чадах зүйл гэж байхгүй. Тэр өө би Есүс энэ гэдгийг мэднэ гэдгийг би яриаггүй шүү. Гэрийн маш олон энэ амьдрал болж байгаа энэ нөхцөл байдал энэ зүйлүүдийг бид нэр яаж тулж ийна гэдгээс бидний итгэл гарч ирдэг. Өнөөдөр бид нэр өөрөө өөртөө хувийн тэр чадруудаараа бид нэр хизээч тэрийг давж чадахгүй. Тэр энэ нөхцөл байдлыг бүгднийг нь контролчдаг энэ бурхан надтай хамт байгаа. Тэгээд энэ болж байгаа бүх зүйлүүд ерөөсөө хамаагүй те. Яагаад гэвэл би бурхантай хамт байгаа учраас. Энэ сэтгэл готрол гэдэг зүйл нэг өдөр халаа болсон. Тэгэхээр энэ айц эн танаа зовлт те үнэхээр энэ зүйлүүд маань алга болно. Тэгэхээр бид нэр энэ хүчийг авж байгаа учраас бидний бид байгаа үнэхээр тэр өвчин гэдэг зүйл хүртэл итгэж эхэлдэг. Тэгэхээр бид нэр энэ амьдралаас тэр жинхэнэ амьдралыг амталж эхэлдэг. Яагаад гэвэл бурхан бид нартай хамт байгаа учраас. Тэр үнэхээр энэ дэлхийд зүгээр амьдарч байгаа шүү дээ. Үнэхээр бурхны тэр том ар энэ ам амьдрал гэдэг зүйл надтай хамт байгаа учраас. Миний ард дээр ар талд бурхны хаан тус байна. Тэр итгэлээр дамжуулж бид бүх хариултыг ирдэг байгаа. Йосеф болохоор зүр зарцаар ахнараараа зарц болж зарагдаад явсан ч зүгээр байсан. Яагаад гэвэл миний Бурхан миний ар учраас. Үнэхээр бид нүдээр харж чадахгүй боловч бид үнэхээр энд итгэх хэрэгтэй. Үнэхээр үнэн зүр сэтгэлээр итгэхгүй зүгээр амаараа ярьж яхан бол өөрөө өөрийнхөө мэддэг зүйлээр тэ мэдлэгээрээ ярьж байна. Энэ бол бид нөөдөр Америкийг тэ Ivy League сургуулийн одоо боловсролоор давж чадахгүй. Үнэхээр бухнаар зөвхөн бид нэр авч чадна. Тэгэхээр энэ хүч гэдэг зүйл үнэхээр бидний дотор байх. Тэр бурханы бодол гэдэг зүйлтэй миний дотор яг тэр үннээрээ байж ах хэрэгтэй. Миний ингээд сэтгэл хөдлөл гэдэг зүйл наан цаан дээшээ доошоо янз бүр болж байгаа гэдэг. Гэвч өнөөдөр бурхан миний энэ сэтгэл хөдлөлийг сэтгэл хөдлөлтөө хүртэл бурхан хамт байгаа. Ачимэ цагуулам уурах. Үнгээр өглөө босоход готролтой сэтгэл готролтой. Үнгээр заримдаа бүр сэтгэл нь бүр хөөрөө дээшээ. Тэгэхээр ингээд энэ өөрөө явж байгаа гэдэг тийм. Тэгэхээр өнөөдөр бурхан хүч чадлаараа миний зүрх сэтгэл хөдлөл энэ зүйлүүдийг бүгднгийн бурхан зохицуулах хэрэгтэй байна. Йом 14-аас 20-23-тэй. Бурхан яаж энэ хийх юм бэ? 우리에게 역사하시며 생각과 마음을 지키고 있습니다.
힘이 임하면 그때도 내가 아니에요. 나는 난데. 그래 인 구치 찾기 미니 구치 찾기 말이야. 미니 зүйл гэдэг зүйл өөрчлөгдөж эхэлдэг. Би боловч тийм үнэхээр энэ хүч чадал ирснээс би өөр шал өөр бий болсон байна. Энэ ирж байгаа асуудал гэдэг зүйл бол миний хувьд асуудал биш ээ. Өөрийнхөө чингэ дэ냐? 목속으로 갈 정도로 чингэ. 왜냐? 주님 우리에게 Тэгээд энэ сайн мэдээ гэдэг зүйлийг аваад бүх үндсэн рүү явдаг. 주님이 그냥 가. 팀 우처 예수 그리스도 인다. 이 삶에 대해서 뭐 하다 옷 운동으로 야와라. 달아주 거래 했습니다. 이게 누구를 야와라. 누구를 운동으로 지 야마고 지려고 돼. 인 бүх зүйлийг нь бэлдсэн байгаа учраас тэр хүмүүсийг сонсох хүмүүсийг явах газрыг бүхэл зүйлийг хамт надтай хамт хийж байгаа. 주님이 하시 하시겠다. 미니 дотороога бурхан надтай хамт байгаа бүх эрх мэдлэрээ тийм үнэхээр тэр бурханы орны бүхэл хүч чадлаараа надтай хамт байх. Би өөрөө өөрийнхөө зүгээр яваад дуулартайгаа яваад бурханы хийж байгаа энэ зүйлүүд бид нэр баярлан баяс хөстэй. Өөрөө хананы явах гэж Яа тэгвэл бурхан амлалт өгсөн баа. Бо сэлтэм сурэн. Яа, дээдэр модон жосро асо жеда сама ури госин шикэрэ ван дэрэ. Есүс Христ Есүс Христ загалмаа дээр товлогдоод 3 хоногийн дараа амлалтаа өө та нар ёо бурхад энэ загалдагчныг бэлдээтэх гээд бид нарыг зовоох гэж энэ зүйлийг хэлээгүү. Хананимэн и марсамэл чигэмдө поинэ чикэнэ. Ба бурхан одоо ч гэсэндэ энэ зүйлээ бид нэр хэл энэ харин энэ зүйлийг бид нэр зүрхэндээ оруулах юм бол бид нэр өөрчлөгдөх бид нар өнөөдөр үгийн дагуу бурхны үгний дагуу явж байна бид нар өөрөө өөрсдийнхөө бодлоор явж байна бид нар бүх үндэснэр рүү явхдаа би өөрөө явах юм бол ямар ч өөрчлөлт ирэхгүй бид нар бурхны үгээр явах хэрэгтэй Дөрөнгө дэлхий дээр сургууль сураа боловсрал авлаа гэд ингэ болдог зүйл биш. Харин энэ бурхнаас ирэх ёстой байдаг. Тэгэхээр өнөөдөр миний бизнесээр дамжуулаад би 237 үндэстэнд хүрэх ажлыг би биш. Харин бурхан өөрөө энэ ажлыг хийж эхлэхэд надад тэр бүх зүйл хүч чадлыг өгдөг. Тэр үнэхээр би өөрийнхөө хийж байгаа энэ сурж байгаа зүйлэр те энэ мэрэгчлэр би үнэхээр тэр 237 үндэстэнд хүрэх гэж байгаа бол бурхан бүх зүйлийг нь хангаж өгнө. Бингдэн гоо хананим өнэндэ кэрна та бингдэн мандана. Хананим би хүмүүс биш нэ. Үнэхээр бид нэр янз бүрийн өвчин туслан байсан ч гэсэн те. Сонгё ногоодаг. Өвчин туссан байсан ч гэсэн те тэр өвчнөөр дамжуулаад. Урга сэгэ богомарл хэ дэнэндэ нэ санобы бингдэрсо санобыл мотаман дана. 뭐 힘을 주겠다는 거야. 뭐든 늘들 버럭 뭐 혼스누로 явж 차임다 타락자득 돼. 그래서 비드는 үнгэр яваад өвдөд байх юм бол болохгүй шүү. Тийм учраас бурхан бүх зүйлийг хангаж өгдөг. Ирүүл мэндийг хүртэл хангаж өгдөг. Кө чүкөгэ үри. Энэ нэвэл ирүүл гэдэг зүйл өнөөдөр бидэнтэй хамт байна. Чүкөгтэн санамыг бүтчихсэн нэ хадруу. Бид нэр өнөөдөр биний өөрөө хийхгүй чадахгүй учраас бид нарт хэрэгтэй хүмүүсийг бас бид нар лөө явуулж байгаа. Тэгэхээр энэ ол энэ зүйлүүд бидний дотор байгаа тийм хизээ энэ надаар илэрхийлэгдэж гарах бай тээ. Би өнөөдөр бид нар бурхны үгтэй бид нар параллел байх хэвээр. Бидний бодол бурхны бодол параллел байх. Хамт та. Тэгжээж бид нэр өөрөө өөрсдийн бурхан өөрөө өөрийнхөө цаг хугацаанд энэ ажлаа эхэлдэг. Тэгэд бүх хүмүүс рүү яваад тэгэ бүх хүмүүсийг эдгэ гэсэн байна. Юу эдгэх вэ те? Бурхан зүгээр эмчд очих хэрэгтэй юм бэл үү гэж биш үү гэж ярьж байна. Энэ эдгэх гэдэг нь юу гэдэг юм гээд энэ сүнсийг эдгэхийг яриад байна. Энэ нөгөө нэг мотор нь эвдэрсэн. Мотор нь бүр эвдрээд одоо олон жил болоод
тийм баг. Яг тэгвэл хүн болгон өөр өөрийн гэсэн тэр хөдөлгдөг мотортой байгаа. Тэгэхээр хүмүүсийн бурхангүй байгаа хүмүүсийн мотор бол эвдэрсэн байдаг. Тэгэхээр бид нэр ямар ажил хийх вэ? Тэр моторыг очиж цэвэрлэх, эдгэх. Тэгэхээр махан биеийг эмчилдэг зүгээр доктор те хүний биеийг эмчилдэг доктор гэж байна. Харин бид нэр болохоор сүнсний доктор. Тэр сүнсийг эдгэж Тэгэхээр бид нэр Иесусийг юу гэсэн бэ гэхээр энэ зүйлийг дараа үедээ бид нэр хэлж өгөх хэрэгтэй. Бид нэр ойлголж өгөх хэрэгтэй. Яг дамжуулж өгөх хэрэгтэй гэдэг юм. Яагаад гэвэл бидний дараа үеийн маань энэ итгэл хэдэг зүйлийг мэдгэв байна. Бүгсангэн хананимэ марсэн хананик өсрөө нарыг чөөн. Тэр өнөөдөр бидний бурхны үгэн дээр бид нэр бяцлах хэрэгтэй. Бяцлах гэдэг нь юу гэж байгаа юм бэ хэрэг? Үнэхээр бурхны үгийг би өөрөө өөртөө бүрэн шингээ авах те. Өөр зүйл намайг дүүрэхээс өмнө би бурхны үгээр өөрийгөө дүүрэх хэлээд байна. Ягаад тэгэхээр хүмүүс хүн гэдэг хүн төрөлхтөн гэдэг бол тэ сүнслэг амт учраас. Тэгэхээр бид нэр тийм учраас бид нэр өнөөдөр сүнсээ бид нэр өнөөдөр бурхны үгээр дүүрэгжээж бид нэр тэр хариултуудыг авч гэлээ. Бид нэр өнөөдөр тэр шилэн дотор юу хийсэн тэр л гар штэ тий. Тэр өнөөдөр Макдоналдс очиод юм уух гад кок хийхлээ гэж бодё. Тэр кок нь тэр аяган дотор би кок хийх юм бол кок л гарна штэ. Тэгэхээр энтэй адилхан л да. Би өнөөдөр кок хийсэн юм чинь аягнаасаа кок л уу штэ. Тэгэхээр би кок хийчихээд спрайт уунж болохгүй штэ. Тэгэхээр бид нэр өнөөдөр бурхны үгийг өөртөө бурхны бодлыг өөртөө хийхгүй байх юм бол тий. Тэр өөр зүйл арах юм бол тэр зүйл гарч. Миний бодол өнөөдөр миний дотор ах юм бол миний бодол гадагшаа гарна гэсэн. Тэр өнөөдөр бурхны ариун хүч чадал гэдэг зүйл бидрээс гарах ёстой. Тэр бурхны үгэн дээр өдр шүнгөө басталдаг нэг нь нэрөөлтэй ёо гэж хэлсэн байна. Бүх хүмүүс өөрөө өөрийнхөө бодлоор өөрөө өөртөө төвлөрч амьдарч байдаг. Тийм учраас бид нэр үхдэг, бидний сүнс үхдэг. Тэгэхээр өнөөдөр Америкийг харах юм бол тэ өнөөдөр зөвхөн өөрөө өөртөө хүн хүн дээр маш их анхаардаг учраас өнөөдөр Америк үхэж байгаа. Маягуро, жинхэнэ병자로, 동성연애로, 총기 사건으로 자꾸 일어난 이유가 안에 있는 것을 버티지는 못해요. 오늘들 아메리칸 махан биений хувьд харах юм бол харах юм бол маш амжилттай орон юм шиг болооч доторхыг харах юм бол өнөөдөр маш өвчтэй сүнс нь маш өвчтэй өнөөдөр бид нэр ижил хөөстэй нэг нэгээ буудаж алж байгаа тийм энэ хар тамхи энэ асуудалтай жимж байгаа асуудал нь яа гэвэл энэ доторх юм нь өөрчлөгдөхгүй байгаа учраас Өнөөдөр бид нүдээр харах юм бол энэ Америк байх юм бол өнөөдөр цэрэг зэвсгийн хувьд те үнэхээр шинжлэх ухааны хувьд үнэхээр хамгийн агуун гэж яригдж байгаа. Гэвч дотроо энэ мотор нь үнэхээрийн сул дорой байж байгаа. Яагаад гэвэл зөвхөн өөрөө өөрийгөө хувь хүнийг хувь хүн дээр анхаардаг. Тэгээд дээрэс нь зөвхөн өөрөө өөрийгөө бодох үзлэг явдаг учраас Тийм учраас энэ зүйлүүд Америк дээр илрэн гарч байгаа. Энэ буудлаа хар тамхи ийм зүйлүүд ээ. Энэ миний зүйлүүд байхгүй юм байна. Энэ бурхны зүйл гэдэг байх ёстой. Энэ маш энгийн зүйл байхгүй бол нь. Яагаад гэвэл бид нэр энэ хамгийн гол нь юу нүдэнд л харагддаггүй. Ингээр бид нэр энэ бурхан дутгийг гэдэг энэ итгэлийг итгэл гэдэг зүйл бид нэр харагдахгүй зүйл бид нэр итгэлээ гэж бодго. Энэ нь болохоор бүх зүйлийн эхлэл бол. Тэгэхээр өнөөдөр бид нэрийн бурхт бидний дотор байгаа тэр бурхны хүч чадал намайг дүүрэх юм төлөө бид нэр залбирах хэрэгтэй. Тэгэхээр бид нэр өнөөдөр ямар нэгэн зүйлтэй те нөхцөл байдалтай тулгарлаа гэж бодоход бид нэр өнөөдөр ямар нэгэн гомшиг зовлон байлаа ч гэсэн бид нэр өнөөдөр бурхны өгж байгаа тэр тэн дотор байгаа тэр боломжийг бид нэр олж харж чаддаг байх хэрэгтэй.
Би өнөөдөр нэг төдөр яваад урд нь болохоор гадаа падаи ганге тингүүрө нагаа. Одоо нөгөө далай руу яваад би өндөө одоо тасгал хийгээд усан цэлдэг гэсэн. Тэгэхээр нөгөө заримдаа ингээд маш том давлгаа намайг цогтгох л доо. Гэхдээ ингээд харах юм бол бид нэр давлгааны эсрэг биш харин давлгааны хамт бид нэр явах юм бол бид нэр давлгаа дээр явж чаддсан байна гэж харж байна. Тэгэхээр бид нэр энэ давлгаа гэдэг зүйлтэй хамт байх юм бол бид нэр амьд үлддэг. Харин давлгааны эсрэг явах юм бол цохогддог. Тэгэхээр үнэхээр бурхан тэр давлгаа бөгөөд те бурхантай хамт бид нэр хөдлөх юм бол бид нэр яг тэр урсгалын дагуу бид нэр зөөлөн буна гэсэн. Үнэхээр яг одоо ч гэсэндээ те өнөөдөр бид нэр өөртөө найдахгүйгээр харин өнөөдөр бурхан бүх хүч чадлыг бүтээсэн бурхан миний дотор байгаа гэдэгт итгэж байгаа гэдэг би итгэсэй гэж та бүгдийг хүсэж байна. Үнэхээр бидний цул тал хүртэл бид нэр асуудал биш бол ягаад гэвэл тэр бурхан миний дотор байгаа учраас миний сул тал ер нь хамаагүй. Би өнөөдөр ямар нэгэн чадваргүй байж болно тий. Тэгээ би өнөөдөр бурхан надтай хамт байхад би ямар ч чадвараар дутахгүй. Тэгэхээр энэ хүмүүсийг бид нэр ийм хүмүүсийг босгохын тулд тий өнөөдөр бид нэр бурхан сайн мэдээг биднэрт өгсөн баг. Тэрийг хийх хүч чадлыг хүртэл өгдөг. Тийм учраас бидний тэр хүч чадлыг аваад тэгээд сайн мэдээг цааш нь тараад. Тэр нь одоо бурхны төлөө хийж байгаа ажил. Тэгэхээр бид нэр энэ хүндэн найдад сайн мэдээ тараах юм шүү дээ. Харин энэ хүмүүс энэ хүмүүний амьдралд хийхдээ бурхны ажлын төлөө. Ам седе вазо 똑같은 성경적인 능력을 먹고 살기 위해서 후대를 세우는 데 헌신하. 그래서 би өөр өөртөө зориу одоо энэ дараагийн үедээ те өнөөдөр бид нэр энэ зөв библийн хариултуудыг авахын төлөө энэ дараа үеийнхээ төлөө ажилдаг те. Тэр хүмүүсүүдийг дараагийнхаа үеүүдийг бид нэр басгаж ирэхин төлөө ажилдаг. Тэгэхээр бурхны тэр яа тэгэхээр бурхны зүйл нь миний зүйл бол бурхных юм учраас бид өнөөдөр хүүхдүүдтэй харах юм бол те зарим хүүхдүүд байгаа л да. Аа би өнөөдөр 10 доллар хэрэгтэй байна. Зарим энэ нэг юм л да. Нөгөө хүүхдүүдээс очоод асууж аав нь хүүхдээс надад нэг 10 доллар хэрэгтэй байгаа. Чи надад 10 доллар өгөх үү? Өгөөч гэд асуухад хүүхд нь шууд аавдаа ингээд өгөх юм бол тэр нь болохоор тэр хүүхэд зүгээр өгж байгаа нь болохоор энэ мөнгө өгсөн ч гэсэн эргээд миний надад миний учраас яг тэр энэ аавын зүйл миний зүйл учраас миний зүйл ч гэсэн аавынх гэдэг учраас яг тэрнтэй адилхан ингээд юу ч зориулсан бай тээ. Тэр өнөөдөр бид нэр яг тэр хүүхчийг тээ үнэхээр өглөө гэж бодоход бурхан надад бүр илүүгээр өгч учраас үнэхээр миний зүйл бурхных учраас. Харин би биш харин бурхан. Миний хүч биш. Харин миний дотор байгаа бурхны хүч. Тэгэхээр бид нэр бүх зүйлээ тавьж байгаа л дээ. Сайн мэдээний төлөө. Тэгэхээр энэ үгээр дамжуулаад та бүгд энэ 7 хоногт ерөөлөлт дүүрэн байх болтугай. Бүгд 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 бү
살아가는 우리에서 모든 것에 헌신될 수 있도록 하나님 역사에 주소서. 예수 그리스도 찬송가 518장 부르시면서 준비하신 헌금 해주시고 자 박달이 얼굴 빌듯 일쓴 걸로 그렇고요 예수 구원하신다.